За сайн байцгаана уу, бичлэгээ үзэж байгаа үеийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ охин хөргөн хоёр аж цэгийг хайж өмнөнийг олохын төлөө хизээж бууж өгөөгүй нэгэн ээжийн матрашгүй тэмцлийн ачаар илэрсэн аимшигт хэргийн тухай ярьж өгөхөөр бэлтгэсэн байна. За тэгвэл хамтдаа энэ нийлэлт хэргийн мөрөөр орцгоё. Парисаас өмнө зүгт 50 км-ийн зайд орших Мулан хотын ойролцоох Волопенил тосгонд Стефани болон түүний хамтрагч Дональд нар амьдарч байв. Стефани дөнгөж 18 настай байхдаа Дональдтай танилцсан. Дональд тэр үед 30 настай байж. Стефани төрөл бүрийн төр ажил хийдэг байсан бол Дональд хөгжимчин байсан бөгөөд тухайн бүс нутагта аажмаар нэрд гарч эхэлж байсан юм байна. Түүнийг мэддэг хүмүүс Дональдыг жинхэнэ уран бүтээлч байсан. Тэр үргэлж мөрөндөө гитараа өөрч явдаг, шинэ хамтлаг байгуулж, залуу хөгжимчидтэй хамт бэлтгэл хийж, бараг өдөржин хөгжмийн тухай ярьдаг байсан гэдэг. Түүний хувьд хөгжим бол зүгээр нэг ажил эсвэл хобби биш, харин амьдралынх нь утга учир хамгийн том хүсэл тэмүүлэл нь байжээ. Дональд тогтмол Волопенил дах Jason Rock кафе нэртэй баарнд тоглодог байсан юм байна. За энэхүү баарны ар талд нь том талбай мөн эзэнгүй шахам орхигдсон жижиг байшин байдаг байж. Энэ газрын өмчлөлийн асуудал шүүхийн урт маргаанаас болж тодорхойгүй болсон байсан бөгөөд боддоор эзэнгүй шахав байжээ. За тухайн үед амьдрах орон байр хайж авсан Дональд, Стефани хоёр энэ газрыг олж хараад энд сууршихаар шийдсэн юм байна. Энэ газар нь маш тайван хэдхэн зуун метрийн зайд сена мөрөн урсаж, усан онгоцнууд намуухан хөвөн өнгөрдөг байж, хотын чимээ шуганаас хол задгай агаарт хүүхдүүдэд өсгөх боломжтой энэ газар тэдний хувьд жинхэнэ жижигхэн диваажин шиг санагддаг байсан байна. Тиймээс Дональд Стефани 1991 онд энд ирж сууршаад жижиг байшин барин амьдарч эхэлсэн юм байна. Тэдний амьдрал жирийн хүмүүсийнхээс нэлээд өөр байв. Тэднийд байнга хөгжмийг шиглэж, найз нөхөд нь ирж очин ром арих тасрахгүй. Зарим хүний хувьд эмх замбраагүй мэд санагдах ч тэнд очиж байсан хүмүүсийн дурсснаар уур амьсгал нь маш дулаан, найрсаг байдаг байсан ч хөршүүд бүгд тэдэнд дуртай байсангүй. Сууршаад удаагүй байхад нь Волопенил тосгоны захиргааны ажилтан тэдэн дээр ирсэн байна. Тэр хүн эхэндээ болж бүтэхгүй хууль бос сууршигчдтай уулзна гэж бодож ирсэн ч тайван ээлдэг залуу хос түүнийг өгцөн бөгөөд маш энгийн сайхан сэтгэл төрүүлсэн байна. Захиргааны ажилтан тэдэнд энэ газар удахгүй хууль ёсны эзэнтэй болох гэж байгаа тул эндхийн амьдралаа байнгын зүйл гэж бодож болохгүй гэж анхааруулсан. Гэхдээ тэр үед тэдний хүчээр хөөх эрх зархаанд байгаагүй учраас асуудал үүсгэхгүй газраа цэвэрхэн байлгаж байх юм бол түр хугацаанд амьдрахыг зөвшөөрсөн байна. Ингээд гэр бүлийн амьдрал энгийнээр үргэлжилсэн. 1992 онд тэдний анхны хүүхэд болох Дональд Жуниор мэндэлсэн. Харин жилийн дараа 93 онд хоёр дахь хүүхэд болох Донателлам төржээ. Стефани багаасаа хотын өндөр барилгуудын дунд өссөн учраас бетонон байшингаар хүрээлэгдсэн амьдрал түнд огт таалагддаггүй байсан учраас энэ газарт тэр үнэхээр аз жаргалтай байв. Цэвэр агаарт байгалийн дунд хүүхдүүдтэйгээ хамт амьдрах нь түүний мөрөөдөл байсан. Тэр ээжтэй байнга энэ газар бол хүүхдүүддээ өгөх хамгийн сайхан бэлэг гэж байнга хэлдэг байсан юм байна. За гэвч удалгүй энэ аз жаргалтай мэд харагдсан амьдрал гинэд төгсөх болно гэдгийг хинч төсөөлөөгүй. 1995 оны 9-р сарын 23-нд бүх зүйл өөрчлөгдсөн. Тэр өдөр Дональдын ээж Жилберт руу буюу Стефанигийн ээж рүү устгаж ачцээ нар нь мундахойд байгаа эсхийг асуусан байна. Ягаад тэгэхээр Дональд 7 хоног бүрийн лав гарагт ээж тэрээр ирдэг байсан ч энэ удаа 9-р сарын 18-ны лав гарагаас хойш ямар ч холбоо бариагүй байжээ. Жилберт тэр даруй ямар нэг зүйл буруу болсныг мэдэрсэн байна. Учир нь Дональд Стефани хоёр хүүхдүүдээ аваад эндэж хилэлгүйгээр явах хүмүүс биш. Тэд хаашаа явхаа үргэлж гэр бүлийнхэндээ мэдэгддэг. Нөхцөл байдлыг улам төгшүүртэй болгосон нэг зүйл нь Стефани ажилдаа очихоо болсон явдал байв. Тэр Мулан дах ахлах сургуульд үйлчилгээний ажилтан хийдэг байсан ч бүтэн 7 хоног ажилдаа ирээгүй бөгөөд энэ нь түүнийг таньдаг хүмүүсийн хувьд маш ёр бусын зүйл байсан. Ингээд хүмүүс янз бүрийн таамаг дэвшүүлж эхэлдэг. Зарим нь Дональд Стефани хоёр муудалцсан байж магадгүй гэж бодсон байна. Учир нь өмнө нь одоо тэдний хооронд маргаан гарч байсан удаатай байсан ба Стефани заримдаа Дональдаас холдохын тулд найз нөхөд дээрээ очиж байсан тохиолдолж байсан юм байна. Түүний толгойд нэгэн аимшигтай хуулбар эргэлдэж эхэлсэн. Магадгүй Дональд Стефанид ямар нэгэн зүйл хийсэн байж болох юм. Харин Дональд хүүхдүүдээ аваад хаа нэгтээ нуугдсан байж магадгүй. Ийм бодолтой явсаар Жилберт 9-р сарын 25-нд Мулан руу явж охин нь яагаад хэд хоногийн турш холбоо бариагүйг өөрийн нүдээр шалгахаар болсон байна. Гэтэ ганцаараа очихоос айсан тул хүү Кристоф болон зээ охин Натали нарыг дагуулжээ. Тэд үдээс хойш Волопенил дах газарт ирэхэд Дональд Стефани хоёрын машинууд хашаанда байсан бөгөөд байшин хоосон байв. Тэд дотогш орох гэж оролцсон ч хинч хариу өгөөгүй тул эцэст нь цонхоор нь орсон байна. Дотогш ороход Жилбертийн нуруугаар хүйт тааж, энд чийг үнэртэж, юр бусын хүйтэн уур амьсгалт мэдрэгдсэн.
Гэр доторх бүх зүйл хэвийн, энд тэнд зэм тарай, хүүхдийн живх, цүнхнүүд хөглөөрч, хүүхдүүдийн тоглоом, хувцас, гутал, хүрэн бүгд өрөөндөө хэвээрээ хүүхдийн соосгон ч хүртэл байрандаа байв. Товчхондоо гэр бүлийн бүх эд зүйлс тэнд байсан ч эцэст нь алга болсон. Хамгийн гайхшруулсан зүйл нь Дональдын хамгийн хайртай гитар нь байлаа. Тэр гитар зочны өрөөний голд хэвтэж байсан байна. Дональд гитараа хаашаа ч явсан авч явдаг хүн байсан. Тиймээс тэр гитараа орхиод сайн дураараа явсан гэхэд хинч итгэж чадахгүй байв. Ингээд тэр гурав Дональдын хамгийн сайн найз Роланд дээр очсон байна. Роланд ойрхон амьдардаг байсан бөгөөд бяцхан Донателлагийн загалмайсан эцэг байж. Тэр тэдэнд нэгэн хачирхалтай тайлбар хэлсэн байна. Түүний хэлснээр Дональд гэр бүлээ хамгаалахын тулд орхон зайлсан ямар нэгэн хар тамхины хэрэгт холбогдож аюулд орсон учраас эхнэр хүүхдээ нуусан байх гэж ярьсан байна. Гэвч Жилберт энэ тайлбарт огт итгээгүй. Түүний мэдих Дональд бол тоглолтын өмнө хаяа нэг тамхи татаж ганц хоёр хундах арх уудаг хөгжимч байснаас биш хар тамхины мафд хөөгдөх хэмжээний хүн биш байв. Ийхүү хүн үнэмшхийн аргагүй үлгэр сонсоод Жилберт гэрлүүгээ буцахаас өмнө дахин тэдний хаар орохоор шийджээ. Тэднийг очиход өмнө нь хинч байгаагүй байшин гэрэлтэй байв. Үүнийг хараад бүгд тайвширч магадгүй Дональд Стефани хоёр хүүхдүүдтэйгээ буцаж ирсэн байх гэж найдан байшинд ойртоход Кристоф хамгийн түрүүнд гүйж очиод хаалга тогших гэтэл хаалга онгойж өмнө нь хизээч харж байгаагүй өндөр хар арьс дээр гарч ирсэн байна. Тэр бол Эдгар Буле гэгч байв. Эдгар Буле бол Мартины гаралтай Дональдын танил хүн байдаг. Тэд түүнээс Дональд Стефани болон хүүхдүүдийн талаар асуухад тэр хэлэхдээ 9-р сарын 17-нд хөгжмийн наадмаас буцаж ирсний дараа Дональд Стефани хоёр хоорондоо муудалцсан. Гэтэл нэгэн цагаан өнгийн фургон машин ирсэн ба Дональд Стефани хоёр хүүхдүүдээ аваад тэр машинд суун явжээ. Дональд явахынхаа өмнө түүнд байшин минь сайн харж байгаарэ гэж загсан байна. Мөн тэд бүр гэрээсээ матрас хүртэл авч гарсан гэнэ. Ингэж тайлбарласнаар тэр яагаад Дональд Стефани хоёрын гэрт амьдарч байгаагаа зөвдөхийг оролцсон байна. Гэвч энэ түүхийг сонссон тэдэнд бүр их эргэлзээ төрүүлсэн байна. Тэр үл таних хүмүүс хэн байсан? Дональд Стефани хоёр тэдэнтэй хаана танилцсан? Стефани саяхан доктортой ажилтай болсон байхад ягаад бүх зүйлээ орхиод хоёр жаахан хүүхдээ дагуулад хаашаа ч юм явах ёстой гэж. Хэрэг үнэхээр явсан бол ягаад хүүхдийн эм, хувцас, тоглоом, бичиг баримт, өдөр тутмын хэрэгцээтэй зүйлсээ бүгдийг нь үлдээсэн бол. Жилберт Эдгарыг өмнө нь Дональдтай хамт байхыг харж байсан ч түүнийг огт таньдаггүй байсан. Дональдын жинхэнэ дотны найз биш байсан ч хүүхдүүдийн загалмайлсан эцгийн танил төдий хүн байжээ. Тиймээс Дональд гэр бүлээрээ ор сургаггүй алга болцоход байхад бараг танихгүй шахам хүнийг гэртээ үлдээн гэдэг логикгүй санагдаж байв. Хамгийн с ижигтэй нь Эдгар гэртээ ганцаараа байгаагүй түүнтэй хамт 40 орчим насны шаргал үстэй нэгэн эмэгтэй байсан бөгөөд тэр эмэгтэй Эдгарын хэлсэн бүх үгийг баталж байсан ч өөрийгөө хэн болохыг огт танилцуулаагүй байна. Яриа үргэлжлэх тусам Эдгарын ааш өөрчлөгдөж эхэндээ тайван байсан тэрхэн удалгүй бухимдан бараг уурлах шинжтэй болсон байна. Тэр Жилберт болон түүний гэр бүлийнхэнд та нар энд ирэх хэрэг ирэхгүй. Энэ газар чинь одоо минийх шүү дээ гэж хэлсэн байна. Ингээд Жилберт шууд Молон хотын цагдаагийн хэлтэст очиж гэр бүлийн алга болсныг мэдгдсэн. Гэвч хүлээн авах хэсэгт байсан цагдаа түүний яриаг сонсоод таны хүүхдүүд насанд хүрсэн хүмүүс тэд хүссэн үедээ хаашаач явж болно шүү дээ гэж хэлсэн байна. Жилберт ач зээ нарнж бас алга болсныг тайлбарлахад цагдаа хэрэг хүүхдүүд эцэг эхтэйгээ хамт байгаа бол санаа зовох зүйл байхгүй. Би танд тусалж чадахгүй гэж хариулсан байна. Ингээд хэрэг бараг бүртгэгдсэн төдий өнгөрчээ. Цөхөрсөн Жилберт өөр арга хайж мужийн захиргаанд очиж гэр бүлийн ашиг сонирхлын үүднээс эрен сурвалжлах хүсэлт гаргасан байна. Гэвч энэ журам нь эрүүгийн мөрдөн шалгалт эвлүүлэх үндслэл болдоггүй юм байна. Ингээд тэр сүүлчийн найдвараа тавин Молон хотын прокурорт 1995 оны 9-р сарын 17-нд маш ноцтой зүйл болсон гэдэгт итгэлтэй байгаагаа хэрэг охиноос нь мэдээ ирэхгүй байгаа бол тэр аюулд орсон гэсэн утгад бүхий загтал бичсэн байна. Мөн оройтхоос нь өмнө мөрдөн шалгалт явуулж өгөхийг хүсжээ. Гэвч энэ загталд хинч хариу өгөөгүй бөгөөд прокурорын газар хэргийг хэрэгсэхгүй болгож Жилберт ямар ч тайлбар, ямар ч мэдээлэл аваагүй үлджээ. Дональд Стефани хоёрын гэрт үл таних хүн амьдарч байгааг цагдаач, прокурорч сэжигтэй зүйл гэж үзсэнгүй. Хүү Дональд Жуниорын цэцэрлэг тосхны захиргаа хүртэл санаа зовоогүй. Тэдний бодлоор гэр бүл зүгээр л нүүж явсан гинэ. За ингээд сарууд өнгөрөх тусам Дональд Стефани болон хоёр хүүхдийн хувь заяаг мэдхийг хүссэн цорын ганц хүмүүс нь тэдний ар гэрийнхнээс үлдсэн байна. Жилберт Молон дахь цагдаагийн газраас ямар ч тусламж авч чадаагүй тул Монтгой дахь насанд хүрээгүй хүүхдийн асуудал хариуцсан хэлтэст очиж ядаж ач зээ нарынхаа алга болсныг мэдэгдхийг оролцсон байна.
Жилберт хэлэхдээ насанд хүрсэн хүмүүс их эсвэл алга болж болно. Харин хүүхдүүд тэгж болохгүй гэж тайлбарласан ч тентхийн ажилтнууд түүнд үл тоомсорлсон байдлаар хандаж түүнийг эцэг эхэн салсан үед ач зээгээ авахыг оролддог төвөгтэй эмээ нарын нэг мэтээр доромжилсан байна. За хууль цагта прокурор гэд бүх хаалга хаагдаж байсан ч Жилберт бууж өгсөнгүй. Тэр бараг хувийн мөрдөгчийг өөрөө эрен сурвалжуулж энэ хэрэгт хинч анхаарахгүй байгааг ойлгоод хэвлэл мэдээлэлд хандахаар шийдсэн байна. Гэвч сэтгүүлчдийн хувьд ч эхэндээ энэ нь зүгээр л гинт нүүсэн, аялалд явсан эсвэл гэр бүлийн маргаанаас болж холбоо тасалсан хүмүүсийн хэрэг мэт харагдаж байв. Учир нь албан ёсны байр суурь тодорхой байсан. Дональд Стефани хоёр насанд хүрсэн хүмүүс хүүхдүүдээ аваад сайн дураараа явсан байж болно. Ингээд Жилберт Мулон хотын гудамжинд гэр бүлийнхээ зургийг нааж хүмүүсээс мэдээлэл хүссэн зарлал тарааж эхэлсэн бөгөөд Дональд Стефани хоёрын зарим найзууд бүр ердийн арга замаар бус зүүн бэлэгтэн дээр очиж хариу хайх хүртэл арга мухарцсан байлаа. Стефанигийн нэг танил бүсгүй эгчийнхээ найзын ах болох зүүн хүн дээр очиж Стефанигийн зургийг үзүүлэхэд тэр хүн түүний амьдарч байсан газрыг хоёр жижиг байшин арын ой модыг дүрсэлж хэлсэн бөгөөд би нэг өндөр хар арьс дэрийг харж байна. Ээж нь түүнийг төрүүлээгүй байсан бол дээр байж гэж хэлсэн нь түүнийг ихэд зочирдуулсан байна. Зөнч цааш нь энд ямар нэг зүйл болсон. Ханан дээр цус байна, олон хүн оролцсон юм шиг байна. Магадгүй шашны бүлэглэлч байж мэднэ. Би дахианууд болон цус харж байна гэж хэлсэн байна. Стефанигийн гэрт өмнө нь дахиад ижээдэг байсныг мэддэг байсан учраас энэ үгд түүнд хачирхалтай давхцал мэт санагдсан байна. За ингээд тэр зөнчийг дагуулan Волопенил дах газар дээр очжээ. Тэнд Эдгар байсан бөгөөд эмэгтэй юу ч мэдээгүй мэт жүжиглэн Стефанигийн талаар мэдээ байгаа эсхийг асуухад Эдгар үгүй ямар ч мэдээ алга. Тэд ер нь буцаж ирэхгүй байх гэж хариулсан байна. Харин зөнч тэнд удаан байхыг хүсээгүй бөгөөд явах хэрэгтэй гэж тохиогч тэндээс маш хурдан явсан байна. Дараа нь зөнч хэлэхдээ миний гидс үдж чинь энэ хүн өмнө нь хүн алсан байна гэжээ. Энэ нь зөвхөн зөнчийн үг байсан ч гэр бүлийнхний айцыг улам нэмэгдүүлсэн. 1996 оны 6 дугаар сарын сүүлч гэхэд Дональд Стефанигийн гэр бүл алга болоод 9 сар өнгөрсөн байсан бөгөөд Жилберт дахин газар дээр нь очиход Дональд Стефани хоёрын машинууд алга болсон байв. Тэр Эдгараас юу болсон талаар асуухад Эдгар машинууд надад саад болоод муудаж зэвэрч байсан болохоор би машины хаяг авдаг газар зарчихсан гэж хэлэхэд Жилберт тэсэлгүй уурлаж Эдгарт бид эцэг эхэн байж хүүхдүүдийнхээ эд зүйлд хүрэх ирэхгүй байхад чи яаж тэдний машиныг зарж чаддгийм бэ? Тэр тусмаа Стефанигийн аав нь авч өгсөн машиныг чи зарах ирэхгүй гэж хэлсэн байна. Тэр өдөр Эдгар согтуу байсан бөгөөд нүдэнд байдгаараа улаанаар эргэлцчихсэн Жилберт рүү нэг л эвгүй харцаар ширтээд байшингийн ард тал руу очиж үзэхүү гэж хэлэхэд Жилбертэд маш их айдас төрсөн бөгөөд тэр мөчөд дахианы сарвчинд хар дахианууд харин ногооны талбай байсан газарт жижиг шорон овоонууд харагдсан байна. За гэсэн ч тэр цааш очихоос татгалцсан. Шорон овоонуудыг харсан тэр мөчөөс эхлэн охиноо амьд байгаа гэдэгт итгэхээ болж түүний хувьд энэ бол зүгээр нэг таамаг биш харин бараг үнэн мэт санагдаж байв. Харамсалтай нь түүний энэ айдас сэжиглэл хэнийг ч хөдөлгөөгүй тул Жилберт дахин өөр арга хайхаар шийдэж Бобины хотын шүүхэд очиж Дональд болон Стефани хоёрын машинуудыг хууль бусаар зарсан тухай гомдол гаргасан байна. Хэрв цагдаа нар гэр бүлийн алга болсныг сонирхгүй байгаа бол ядаж машины хулгайн хэрэгээр мөрдөн шалгалт эхэлж магадгүй гэж тэр бодсон юм байна. Ингээд 1996 оны 6 дугаар сарын 25-нд Жилбертийн гаргасан өргөдөл албан ёсоор бүртгэгдсэн. Тэр зөвхөн Дональд Стефани хоёрын автомашинуудыг зөвшөөрлгүй зарсан тухай гомдол гаргаад зогсохгүй охин хүргэн болон хоёр ач зээгийнхээ ор сургаггүй алга болсон талаар ч бас мэдүүлсэн юм байна. Энэ удаад хэрэг Мулон хотын прокурорын газарт шилжиж бүтэн 9 сарын дараа анх удаа жинхэнэ мөрдөн шалгалт эхэлдэг. Гэвч хамгийн эмгэнэлтэй зүйл нь мөрдөн шалгалт 4 хүн алга болсонтой холбоотойгоор бус харин тэдний машинуудыг хууль бусаар зарсан асуудлаас болж эхэлсэн явдал байлаа. Өөрөөр хэлбэл нэг гэр бүл бүхэлдээ ор сургаггүй алга болоход хинч хөдөлсөнгүй. Харин машин нь алга болсны дараа эрх баригчид энэ хэрэгт анхаарал хандуулж эхэлсэн гэсэн. Тэр үед Мулон хотын прокурорын газрын орлогч прокурор болох гэж байсан Пьер Жон Гори хожим энэ талаар ярихдаа 9 сарын хугацаа алдсан нь үнэн гэж хүлээн зөвшөөрсөн байдаг ч тэрээр өөрөө энэ хэргийн талаар 96 оны 6 дугаар сараас л мэдсэн бөгөөд түүнээс өмнө Мулоны прокурорын газар уг гэр бүлийн нөхцөл байдлын талаар бараг юу ч мэдээгүй байсан гэж тайлбарласан байна. За энэ удаа цагдаа нар хэргийг нухацтай авч үзэж гэр бүлийнхэн 9 сарын турш ямар ч амьдралын шинж тэмдэг үзүүлээгүй хинтээж холбоо бариагүй болохыг тогтоож
Үүнээс гадна Эдгар Бүле тэр бүх хугацаанд тэдний эрт амьдарч байсан нь улам эргэлзээ төрүүлсэн. Нэг хүн алга болсон гэр бүлийн байшинд амьдраад тэд хаашаа явсан, яагаад явсан талаар тодорхой тайлбар өгч чадахгүй байгаа нь маш с ิจ гтэй харагдаж байв. Ингээд цагдаа нар гэр бүл алга босноос хойш тэр газарт ирж байсан бүх хүнийг байцааж эхэлсэн байна. Тэд мэдүүлгүүдийг хооронд нь тулгаж үзэхэд нэг сонирхолтой зүйл илэрсэн нь Эдгар хүн болгонд өөр түүх ярьсан байв. Зарим хүнд цагаан өнгийн суудлын машин ирсэн гэж хэлдэг байсан бол заримд нь цагаан фургон байсан гэж ярьж. Заримдаа Дональд Стефани хоёр муудалцсан гэж хэлдэг байсан бол заримдаа огт маргавгүй гэж ярьдаг байсан байна. За түүний өвөөсөн түүх байнга өөрчлөгдөж байсан тул мөрдөгчид түүнийг ажмаар нэг л эцсийн хувилбар зохиож түүндээ хүмүүсийг итгүүлэх гэж оролцсон гэж үзжээ. Тэр эцсийн хувилбар нь Дональд Стефани болон хүүхдүүд цагаан фургонд суугаад явсан, нэг матрас авч явсан, харин Дональд гэрийн түлхүүрээ Эдгарт үлдээсэн гэх үлгэр байв. Мөрдөн шалгаалт гүнзгийрхийн хэрээр цагдаа нар Эдгарын өнгөрсөн амьдралыг судалж эхэлсэн. Эдгар 1956 онд Карибын тэнгист орших Францын хилийн чанд дахь нутаг дэвсгэр Мартинигт төрсөн. Аав нь мужаан, ээж нь цэвэрлэгч ажилтай байсан, 7 хүүхэдтэй айлд өссөн бөгөөд тэрээр 3 дахь хүүхэд нь байв. Тэр сургуультай олигтой сурч чадаагүй тул 17 нас хүрээд сургуулаа орхисон юм байна. Дараа нь барилга дээр ажиллаж, газар тариалан эрхлэж, сантехникчийн ажилд хийж үзжээ. 19 настайдаа Францад цэргийн алба хаахаар ирсэн бөгөөд түүнээс хойш эндээ үлдсэн байна. Түүний амьдрал маш тогтворгүй бөгөөд ажлаа байнга сольдог, нэг газараа удаан тогтдоггүй, хувийн амьдрал нь ч мөн адил эмх замбраагүй байсан бөгөөд хэд хэдэн эмэгтэйтэй амьдарч, 2 хүүхэдтэй болсон ч үргэлж өөр харилцаа үүсгэж явдаг байж. Цагдаагийн байгууллагын хувьд Эдгар бол огт танихгүй хүн биш байсан. Түүний эрүүгийн бүртгэлд гэр бүлийн хүчирхийлэл, хөршүүдтэйгээ маргалцсан хэрэг, шилний хагархаагаар золтсон хэрэг, хулгай, согтуугаар үлдсэн зөрчил, төрийн албан хаагчийг доромжилсан хэрэг, бэлгийн шинжтэй халдлага зэрэг олон зүйл бүртгэгдсэн байв. Хамгийн түгшүүртэй нь түүний нэгэн хамтран амьдрагч эмэгтэй цонхоор унаж байсан хэрэг бөгөөд тэр явдлын нөхцөл байдал хязгаарч бүрэн тогтоогдоогүй үлдсэн байна. Гэтэ Эдгарын бүх хэрэг дээр нэг нийтлэг зүйл байсан нь тэр хизээч өөрийгөө буруутай гэж үздэггүй. Юу ч болсон байсан, буруут нь үргэлж өөр хүн байдаг. Гарцаагүй баримтаар баривчлагдсан ч тэр өөрийгөө золиос болсон. Эсвэл хэн нэгэн өөрийг нь гүтгэж байна гэж тайлбарладаг байжээ. За ингээд мөрдөгчид Дональд Стефани болон хүүхдүүдийн алга болсон хэрэгт Эдгар Бүле хамаатай гэж үзсэн. За тиймээс мөрдөгчид Воло-Пенил дахь газарт нэгжлэг хийхээр шийдсэн байна. Гэвч тэр үед Эдгар Бүлег хүссэн үедээ дуудаад эргүүлэх боломжгүй байв. За учир нь тэрээр нэгжлэгээс хэдхэн 7 хоногийн өмнө согтуугаар машин жолоодсон хэрэгээр баривчлагдаад Мөлон дахь хорих ангид хоригдож байсан юм байна. За тиймээс цагдаа нар түүнийг шоронгоос гаргаж нэгжлэгийн үеэр байлцуулахаар болсон. За ингээд цагдаа нар газрыг сантиметр бүрээр нягтлан шалгаж тэд эхлээд Дональд Стефани хоёрын амьдарч байсан жижиг модон байшинд орсон байна. Балтгооны цонхны давцан дээр хүүхдийн хоол хийдэг жижиг шилэн савнууд игнүүлэн тавьсан байв. За эхлээд харахад энэ нь ердийн л зүйл мэт харагдсан ч бодоод үзвэл тэр байшинд хүүхэд байхгүй, мөн тэнд ганцаараа амьдарч байсан Эдгар өөрөө ч хүүхэдгүй хүн байсан байж яагаад ийм олноор нь өөрч тавьсан бол гэдэг асуулт гарч ирсэн. За тэр үед мөрдөгчид энэ асуултын хариуг олж чадаагүй бөгөөд асуудлыг нэг ухаж төнгөөгүйч тэд энэ хачирхалтай зүйлийг тэмдэглэж үлдээсэн байна. За нэгжлэг үргэлжлэх тусам Эдгарын ааш авирч улам с ิจ гтэй болж ялангуяа чулуун байшингийн арын хэсэг рүү очих үед тэр илт тавгуутаж сандарсан шинжтэй болсон байна. Тэр хэсэгт хуучин барилгын нуран, эвдэрхий эд зүйлс, шороо хог овоорсон байсан бөгөөд гаднаас нь харахад онцгой анхаарал татах зүйл огт байгаагүй. Гэвч нэг мөрдөгчийн анзаарснаар яг тэр газарт ойртох мөчид Эдгарын царай гинт цон хийж тавгүй болжээ. За дараа нь байшингийн дотор талд наривчилсан үзлэг хийхэд шалан дээр болон зарим хэсэгт хатаж борлсон толбод олддог. За эдгээр нь цусны уул мөр байж болох шинжтэй байдаг. За Эдгар тэр даруй тайлбар өгсөн. Тэр өөрийгөө нэг удаа зүсэж гэмтээсэн учраас тэр цус гарсан гэж хэлсэн байна. Анх удаа сонсоход бол энэ тайлбар үнэмшилтэй мэт санагдаж болох байсан. За мөрдөгчдийн санааг зовоосон өөр нэг зүйл байснаа шаланд байсан хийвсний нэг хэсэг алга болсон. Өгөөрч зогсохгүй байшингийн зарим хэсгийг шинээр будсан байсан. За энэ нь ямар нэгэн уул мөрийг нуух гэж оролцсон юм биш биз гэсэн с ิจ гийг төрүүлсэн. За хөршүүд болон танилуудтай ярилцах явцад мөрдөгчид нэгэн чухал хүний талаар олж мэдсэн байна. Тэр бол Эдгарын олон жилийн турш нууцаар уулзаж байсан эмэгтэй байв. За энэ эмэгтэй Эдгараас тис өөр ертөнцийн хүн байсан. Тэр эмч мэргэжилтэй, боловсралтай, нэр хүндтэй нэгэн байв.
Хүмүүс хүртэл ийм эмэгтэй яагаад Эдгар шиг хүнтэй хамт байдгийн болоо гэж гайхдаг байсан байна. Тэд 6 жилийн өмнө танилцсан бөгөөд эмэгтэй Эдгарын хуучин хамтран амьдрагчийг инжилж байхдаа түүнтэй учирсан юм байна. Түүнээс хойш тэдний харилцаа үргэлжилж тэр эмэгтэй Дональдын газар дээр гэр бүл алга болохоос ч өмнө дараа нь ч олон удаа харагдаж байж Эдгар арх их хэрэгэлдэг, бусдыг ашигладаг, түрэмгий зан ааштай хүн байсан бөгөөд амаргаа хүртэл миний сайлын үнэ гэж хочилдог байжээ. За нөгөө талаас тэр эмэгтэй Эдгараас айдаг байсан нь тодорхой байв. За тэрээр нэг удаа Эдгар өөрийг нь машины өрүүлэн дээр хүчээр дарж дараа нь боомлохыг оролцсон тухай ярьсан байдаг. За мөн Эдгар хэд хэдэн удаа занал хэлж гэр бүлийнхнийх нь гэрт очиж шуугаан тарьж бүр машинаараа хаалгыг нь мөргөж эвдэж байсан юм байна. За гисэн хэдий ч тэдний харилцаанд нэг сонин зүйл байсан. Гаднаас нь харахад Эдгар биеийн хөөж сүрдүүлгээр давамгаалдаг мэт боловч бодит амьдрал дээр тэр эмэгтэйгээс маш их хамааралтай байжээ. За ажил хайх, бичиг баримт бүрдүүлэх, хаягийн бүртгэлээ өөрчлөх гэх зэрэг бараг бүх асуудлыг эмч эмэгтэй зохицуулдаг байсан юм байна. За иймээс мөрдөгчдийн өмнө нэг чухал асуулт гарч ирсэн. Эдгар энэ бүх худал дүүхийг ганцаараа зохион байгуулсан уу? Эсвэл түүний амраг аллахын дараах уул мөрийг нуух, тайлбаруудыг батлах, үннийг далдлахад ямар нэгэн байдлаар оролцсон уу? За ингээд нэг жилгээс хэдхэн хоногийн дараа тэд Эдгарын нууц амрагийг байцаалтанд дуудсан. Тэдний зорилго бол 1995 оны 9-р сарын 16-ны 17-ны өдрүүдэд буюу гэр бүл алга болсон амралтын өдрүүдэд тэр эмэгтэй Эдгартай хамт байсан эсхийг тогтоох явдал байсан. За эхэндээ тэр Эдгарын ярьж байсан түүхийг давтан ярьсан. Дональд болон Стефани хоёр хөгжмийн баяраас буцаж ирсэн. Дараа нь цагаан фургонтой хамт явсан. Дональд түлхүүрээ Эдгарт үлдээсэн гэх мэт бүгдийг баталсан ч эцэст нь тэсэлгүй үннийг ярьж эхэлсэн байна. Тэр шоронд хоригдож байсан Эдгараас загтал хүлээн авснаа хэлдэг. Эдгар түүнд 3 хуудас урт загтал илгээсэн байв. Загтлын эхний хэсэг нь хайр дурлалын үгсээр дүүрэн би чамд хайртай, би чамайг санаж байна гэх мэт энгийн зүйлс бичигдсэн байсан. За гэвч 2 дахь, 3 дахь хуудсууд дээр хэргийн тухай бичсэн байв. Эдгар түүнд цагдаа нар ямар нэгэн зүйл мэдэж байгаа гэж бодож байгаагаа хэлээд тэд цогцос хайж байгаа тухай мөн мөрдөгчд түүнээс олон асуулт асуусныг дурдсан бөгөөд нэг зүйл хамгийн их санааг нь зовоож байгаа. Тэр нь матрас гэж онцлсон байв. Мөн тэр амрагтаа яг юу гэж хэлэх ёстой хүртэл зааж өгсөн байна. Тэрээр чи цагдаа нарт хэлэхдээ бид тэр амралтын өдрүүдэд Дональдын байшинд байх үед матрас байгаагүй гэж хэлээрээ. За учир нь Дональд тэр гэр бүлтэйгээ хамт матрасаа аваад явсан байсан. Харин дараа нь би өөрийн матрасыг авчирч тавьсан гэж хэлээрээ гэж бичээд загтлын төгсгөл хэсэгт энэ бүх түүх намайг айлгаж байна гэж бичсэн байсан бөгөөд айж байна гэдэг үгийг бүр 2 удаа давтан онцлсон байсан. За энэ нь жирийн нэгэн загтал биш харин мэдүүлгээ тохируулах гэсэн оролдлого байсан нь улам тодорхой болсон. Хэрэг болсон шөнө Эдгар түүнийг Дональдын байшинд түгжиж гадагшаа гарах боломжгүй болгосон гинэ. За тэр орон дээр хэвтэж байгаад унтчихсан бөгөөд шөнө дунд гинт аимшигтай дуу чимээнээс болж зочин сэрсэн байна. Түүний сонссон зүйл нь яг л амтан нядалж байгаа мэт аимшигтай орилох дуу байсан ба хэд хэдэн удаа давтагдсан гэд Дональд Стефани болон хүүхдүүдийн цогцос Волопинил дах газар булагдсан байх гэж бодож байгаагаа хэлсэн байна. За энэ мэдүүлгийг сонссон даруйда мөрдөгчд газар дээр нь яаралтай эрен хайх ажиллагаа явуулахар болсон. За хэрэг 4 хүнийг хөнөөсөн бол зогцнуудыг хол зөөвөрлөхөд тээврийн хэрэгсэл шаардлагатай. Харин Эдгарт ийм боломж байсан гэх нотлохоо байгаагүй. Тиймээс цогцсууд газар дээрээ эсвэл ойр хойд байх магадлал өндөр гэж үзсэн байна. За ингээд цагдаа нар экскаватор авчирч анхны нэгжлийн үеэр Эдгарын царай хувирсан тэр хэсгийг ухахаар шийддэг. За тэр газар нь чулуун байшингийн ар талд барилгын хог овоосон хүний нүднээс далд булан байв. Экскаваторын шанганд эхлээд шороо, чулуу, хог хаягдл гарч ирсэн ба удалгүй асар олон дахианы яс гарч ирдэг. Ялангуяа дахианы сарвуу маш их хэмжээгээр гарч ирсэн нь тэднийг бол гайхшруулсан. За нэг дор ийм олон дахиа нядалсан байдал ердийн зүйл биш байсан. За экскаваторын жолооч шанганд гарч ирсэн шороог хажуу тийш асгаж байтал нэгэн мөрдөгч гарч ирсэн хог шороон дундаас гинт ямар нэгэн металл зүйл гялалцахыг анзаарсан байна. Тэр нь хүүхдийн жижигхэн хүзүүний гинж байсан. Тэр даруй экскаваторыг зогсоож гарч ирсэн шороо гараараа нэг бүрчлэн шалгаж эхэлдэг. За эхлээд хамгийн бага хүүхдийн биеийн хэсгүүд илэрч дараа нь бяцхан Дональдын цогц гарч ирсэн бөгөөд тэр дүү Донателлагийнхаа хажууд хэвтэж байв. Дүүд удалгүй Дональд болон Стефани хоёрын цогцосч мөн ил гарч ирдэг. Цогцуудыг орны давгаар ороосон байсан. За харин цогцсуудын дээр нь Эдгарын ярьж байсан нөгөө алдарт матрас байж идэг.
За 1996 оны 9-р сарын 23-нд буюу гэр бүл алга болсноос яг 1 жилийн дараа Стефанигийн ээж Жилбертийг цагдаагийн газарт дуудсан. За тэр анх очихдоо ямар нэгэн сайн мэдээ сонсноо гэж найдсан хэвээр байсан ч цагдаа түнд хадагтай бид тэднийг олчихлоо. Гэтэ тэд бүгд амиа алдсан гэж хэлсэн. Тэр мөчөд Жилбертийн сэтгэлд хоёр өөр мэдрэмж зэрэг төрсөн байна. Нэг талаас бүтэн жилийн турш үргэлжилсэн эргэлзээ төгссөнд тайвширсан. Харин нөгөө талаас охин хүргэн хоёр ач зээгээ бүгдийг нь алдсан гэдэг аимшигтай үннийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй болсон. За дараа нь цагдаа нар түнд нотлох эд зүйл үзүүлсэн бөгөөд тэр бүгдийг нь бол таньсан. Ингээд аимшигт үнэн албан ёсоор батлагддаг. Волопенил дахь энэ нууцлаг гэрэг инхүү төгссөн. Тэр бүтэн жилийн турш охиноо аюулд орсон гэж хэлж, тусламж ирж, прокурорт загтал бичээж, хэвлэл мэдээлэлд хандаж байсан. Харамсалтай нь хинч түүнд итгээгүй. Зогцснууд олдсны дараа л хүмүүс түүний хэлсэн үнэн байсныг ойлгосон байна. Ингээд Эдгар Буле удалгүй Дональд Стефани, Дональд Жуниор болон Донателла нарыг хөнөөсөн хэрэгт албан ёсоор яллагдагчаар татагдсан. Гэвч тэр шоронд байх хугацаанд ч болсон явдлын талаар үннийг хэлхээс татгалцсан хэвээр байсан бөгөөд мөрдөгчд болсон үйл явдлыг цогцсууд болон шүүх эмнэлгийн дүгнэлтээс өөрсдөө сэргээн тогтоох шаардлагатай болсон байна. За шүүх эмнэлгийн дүгнэлтээр Дональдын уушгинд их хэмжээний цус хурсан байсан нь түүнийг хэвтэж байх үедээ халдлагад өртсөн байж болзошгүйг харуулжээ. За харин Стефанигийн хүзүү болон биеийн хажуу хэсэгт олон шарах байсан нь тэр босоо байрлалтай байхдаа довтлогоонд өртөж магадгүй өөрийгөө хамгаалах гэж оролцсон байж болохыг илтгэж байв. Энэ нь мөрдөгчдийн өмнөх тамгийг баталсан. Дональд унтлагын өрөөндөө хэвдэж байхдаа алагдсан бөгөөд түүний ор орчмын хевсийг тайрч авч хайсан нь цусны уул мөрийг нуух гэсэн оролдлого байсан бололтой. Харин хэрэгт ашигласан зэвсгийн тухайд шинжээчид нэгэн дүгнэлтэнд хүрсэн хосуудыг хөнөөсөн шархнууд нь маш том, хүнд, эртээ зэвсгээр үүдэлтэй байсан. За Эдгарт ойролцоогоор 30 см урттай, маш эртээ том хутга, өөрөөр хэлбэл арлын орнуудад чихрийн нишинг, бут сөг тайрахад өргөнөөр хэрэгэлдэг зэвсэг байсан талаар түүний амраг өмнө нь мэдүүлсэн байна. За харамсалтай нь мөрдөн шалгалтын явцад тэр зэвсгийг хизээж олж чадаагүй. Харин хүүхдүүдийн толгойг маш хүнд зүйлээр цохиж амийг нь хөнөөсөн нь бол батлагдсан байна. За ингээд мөрдөгчд болсон явдлыг цаг хугацааны дарааллаар сэргээн тогтоох шаардлагатай болсон. 1995 оны 9-р сарын 16-ны Бямб гарагийн орой нар жаргах төхөж байх үед хөршүүд хоёр эрэгтэй хүн хоорондоо маргалдаж байгааг сонссон. За тэд бол Дональд, Эдгар нар байсан. Учир нь тэр хоёр маш их уусан учраас тэдний уур дээд хэмжээндээ хүрсэн байсан гинэ. Маргааш нь буюу 9-р сарын 17-ны нэм гарагт Дональд болон Эдгар хоёрыг хоёуланг нь таньдаг Роланд Дональдынд ирэхэд тэнд зөвхөн Эдгар байсан бөгөөд Роландын хэлснээр тэр өдөр Эдгар айдас давтсан, сэтгэл санаа нь маш тогтворгүй, бүр өөрөө би маш том тэнэг хэрэг хийчихлээ гэж хэлсэн байна. Тэр үед Эдгар Роландаас вуду хийдэг хүн таних эсхийг асуусан байна. За энэ нь Эдгар ямар нэгэн аимшигтай зүйл үйлччихэд түүнээсээ болж сүнс хараал, айдас, гэмшил давтаж яах ёстойгоо мэдхийн тулд ердийн хүнээс биш харин даалдын хүчтэй холбоотой хүнээс тусламж хүсэж байгаа мэт харагдаж байсан байна. Мөрдөн шалгалтаар Эдгар хэд хэдэн удаа вуду санваартантай холбоо тогтоохыг оролцсон батлагдсан бөгөөд тэр хүн нь Вильфрид Катил гэдэг Гаити гаралтай эр байсан. Эдгар түүнийг өмнө нь шоронд байхдаа таньдаг болсон юм байна. Эдгарын хувьд вуду бол зүгээр нэг тоглоом, сонирхол биш, тэр үүнд итгэдэг, бас айдаг байсан. За хар шид, хараал, сүнсний ертөнц гэх мэт зүйлс түүнийг бол нэг талаар татаж нөгөө талаар айдаст автуулдаг байсан гэсэн үг. За энэ нь мөрдөгчдөд хэргийн газрын зарим хачирхалтай зүйлсийг өөрөөр харахад хүргэсэн. За вуду зан үйлд заримдаа дахил болгон өргөдөг бөгөөд энэ нь цогцсуудын ойролцоо их хэмжээгээр олцсон дахианы сарвуу, дахианы ясны учрыг тайлбарлаж болох байв. За магадгүй Эдгар цогцсуудыг булсан газрыг ариусгах эсвэл тэнд үлдсэн сүнснүүдээс өөрийгөө хамгаалах гэж дахиагаар дахил өргөсөн байж болох юм. Мөн галтгооны цонхны давцан дээр байсан хүүхдийн хоолны жижиг шийлнүүд ч өөр утгатай болж харагдсан байна. За эхэндээ хүүхдгүй эрийн амьдарч байгаа байшинд яагаад хүүхдийн хоол байдаг юм болоо гэж гайхаж байсан бол эдгээр шилнүүдийг Дональд Жуниор болон Донателла хоёрын сүнсийг хооллох, тэдний сүнс өөрийг нь зовоохоос сэргийлэх гэсэн зан үйлийн нэг хэсэг байж магадгүй гэж үзсэн байна. За энэ хооронд Эдгар байцаалт бүр дээр дуугүй хэвээрл байв. Тэр тайлбар өгөхөөс татгалзаж юу болсон талаар нэг ч тодорхой хариулт хэлээгүй. Харин түүний эмч нууц амргийг гэмт хэргийг мэдээлээгүй, мөн нотлох баримт устгасан байж болзгүй гэж үзэн яллагдагчаар татаж хорсон байна.
За мөрдөгчдийн зарим нь түүний хариуцлагын асуудлыг ноцтойгоор авч үзэж эхэлсэн байна. Учир нь тэр өөрөө шөнө амьтан нэдэлж байгаа мэт орилох дуу сонссон гэж мэдүүлсэн. За хэрэв эмч үнэхээр тэр байшинд хоригдож байсан бол юу ч хараагүй, юу ч мэдээгүй гэж хэлэхэд маш хэцүү байв. Тэгвэл тэр шөнө тэр яг юу харсан бол, юу мэдсэн бол, юу хийсэн бол. За эдгээр асуултад цагдаа нар тодорхой хариулт олж чадаагүй бөгөөд түүнийг 4 хүний аллагад шууд оролцсон гэдгийг нотлох баримт тэдэнд байгаагүй. Мөрдөгчд нэг асуултад хариу хайж байсан. За тэр нь Эдгар аллагын уул мөрийг нуугтай ганцаараа байсан уу? Эсвэл хэн нэгэн түнд тусалсан уу? Сэжиг төрүүлэх нэг баримт байсан нь байшингийн хананд хэрэгэлсэн будаг байв. Шинжээчид уг будаг өндөгний хальсны өнгөтэй цайвар будаг болохыг тогтоосон бөгөөд мөрдөн шалгалтын үеэр Эдгарын амаргийн эд зүйлс дундаас гэр бүл алга болсны дараахан яг ийм өнгийн будаг худалдан авсан баримт олдсон. За энэ нь цусны уул мөрийг далдлах зорилготой байсан байж болох юм а гэсэн хардлага төрүүлсэн ч гайхалтай нь мөрдөн байцаалтын явцад энэ талаар бараг асууж шалгаагаагүй байна. За тэр зөвхөн эмнэлгийнхээ цонхны хаалтыг будахын тулд худалдаж авсан гэж тайлбарсан бөгөөд хэрэг үгээр дуусжээ. Мөрдөн шалгах шүүгч түүнийг аллагад оролцсон гэх хангалттай нотлохоо байхгүй гэж үзсэн байна. Тиймээс 4 сар хагасын дараа тэр суллагдаж аллагын хэрэгт шууд холбоогүй гэж үзэн хэрэгсэхгүй болгожээ. За харин Жилберт энэ шийдвэрийг хизээж хүлээн зөвшөөрөөгүй. Түүний хувьд тэр эмэгтэй Эдгарын хамсаатан байсан гэдэгт эргэлзэх зүйл байгаагүй. За тиймээс тэр тэмцлээ үргэлжлүүлж олон нийтийн газруудад алуурчид одоо ч эрх чөлөөтэй явж байна гэсэн урай лоозон барин зогсож, охин хүргэн 2 ачцэгийнхээ хэргийн талаар хүмүүст ярьж, Дональдын гэр бүлийнхэнтэй хамтран жагсаал зохион байгуулж, шударга осны төлөө тэмцсээр байсан. Угөрч зогсохгүй улс төрчдөд захидал бичиж, Эдгарын амрагт хэтэрхий зөөлөн хандсан гэж үзэж байгаагаа илэрхийлдэг байсан бөгөөд хамгийн хүнд ганцаардмал мөчүүдтэй талигач охиндоо хүртэл захидал бичиж, үнний төлөөх тэмцлээ үргэлжлүүлэхээ амлдаг байв. За тэр охин Стефанида ийм аимшигтай хэрэгт хит олон хүн шийтгэлгүй үлдэх нь миний сэтгэлийг зовоож байна. Миний хайртай Фани, би та нарын төлөө шударга усыг тогтоохын тулд чадах бүхнээ хийнэ. Чи биднийг орхихдоо маш их зоригтой байсан. Тэр зоргийг надад үлдээсэн гэж бичсэн байна. За эцэст нь Эдгарын шүүх хурал 2000 оны 6 дугаар сарын 6-нд эхэлсэн. Шүүх танхимд Эдгар анх хохирогчдын гэр бүлтэй нүүр тулсан бөгөөд бүх зүйл ил болсны дараа ч тэр буруугаа хүлээхгүй, юу болсон талаар үннийг хэлэхгүй хэвээр байсан. За хохирогчдын ар гэрийнхэн түүнээс зөвхөн нэг зүйлийг хүсэж байсан. Тэр шөнө яг юу болсон бэ гэдгийг мэдэх. За шүүх хуралд олон гэрч дуудагдсан бөгөөд хамгийн их хүлээгдэж байсан хүн нь Эдгарын хуучин амраг байв. За хэдийгээр тэр аллагын хэрэгт шүүгдэхгүй болсон ч шүүх түүнээс тэр шөнө юу сонссон, юу мэдснээ дахин ярихыг хүссэн байна. Гэвч шүүхийн өмнө тэр огт өөр хүн шиг болсон байсан. Тэр нууц амраг руугаа харахгүй байсан ч өмнө нь цагдаад өгсөн мэдүүлгээ батлахын оронд би мэдэхгүй, санахгүй байна. Магадгүй би тэгж бодсон байхаа гэх мэт бүдэг тодорхойгүй хариулт өгч эхэлсэн байна. За бүгд түүнийг амьтан мэдэлж байгаа мэт орилох дуу сонссон тухайгаа тайлбарлахыг хүлээж байсан ч тэр үгийг өөрөө хэлсэн эсэгтээ хүртэл эргэлзэж магадгүй цагдаад нар надад тэгж хэлхийг санал болгосон байж болох юм аа гэсэн байр суурь баримтлсан байна. Ингээд Эдгарын амраг шүүхтэй анхинд бараг ой санамжаа алдсан мэт дүр үзүүлж хамгийн чухал мэдүүлгүүдээсээ ухарч эхэлсэн. Өөрөөр хэлбэл тэр өөрийгөө буруутгах зүйл хийхгүй л бол бараг ямар ч эрсдэл хүлээхгүй байсан. Тиймээс хамгийн аюулгүй арга нь юу ч санахгүй байгаад дүр эсгэх байж болох байсан. За гэвч шүүхийн өмнө бол хамгийн чухал асуулт гарч ирсэн байна. Эдгар яагаад энэ гэр бүлийг алсан бэ? Дональд Стефани болон 2 жоохон хүүхдийг өнөөх хэмжээний шалтгаан түүнд байсан уу? Тэр хүн 4 хүнийг алаад юу хожих вэ гэдэг ойлгомжгүй байсан. За шүүх энэ асуултын хариуг олохын тулд 1995 оны 100 руу буцаж очих хэрэгтэй болсон байна. 1995 оны 6 дугаар сарын 19-нд түрээсийн мөнгөө төлөөгүй улмаас орон сууцны газраас нь түүнийг албатан гаргасан тул тэр орон гэргүй болсон юм байна. За түүний эмч амрагч түүнд бас дарамт үзүүлж эхэлсэн. За хэрэв амьдрах газар олохгүй бол харилцаагаа дуусгана гэж хэлсэн юм байна. Энэ нь Эдгарт маш том асуудал болсон бөгөөд тэр эмэгтэйг алдахыг хүсээгүй. Тиймээс тэр найз нөхөд танил талуудаасаа байрлах газар гүйж эхэлсэн байна. За нэг танил нь шүүхтээр мэдүүлэхдээ Эдгар бүр гэрийнх нь арын хашаанд жижиг майхан бариад амьдарч болох эсхийг хүртэл асууж байсан гэж ярьсан байна. За энэхүү байдалд прокурор өөрийн дүгнэлтийг тайлбарласан. Түүний үзэж байгаагаар Дональд нэг удаа Эдгарт
энэ газарт хотын захиргааны зөвшөөрлөөр амьдарч байгаа одоо засвар хийсээр байвал одоо удаан хугацаанд үлдэх боломжтой гэж ярьсан байж. За харин Эдгар үүнийг буруу ойлгосон байж магадгүй гэж прокурор үзсэн. Тэрээр Дональд болон түүний гэр бүл нэг өдөр энэ газрыг өөрийн болгож магадгүй гэж бодсон байж болох юм. За хуулийн хувьд ямар ч ирэхгүй байсан ч тэр өөрийгөө тэдний оронд тавьж эхэлсэн байж магадгүй. Өөрөөр хэлбэл Дональдын амьдарч байсан газар, байшин, амьдралын хэв маяг тэр бүхэл гэр бүлийн орон зайг өөртөө авах хүсэл түнд төрсэн байж болох юм. Гэвч Эдгар өөрөө хизээч юу болсон талаар тайлбар өгөөгүй. Тэр хизээж гин буруугаа хүлээгээгүй. Тэр хизээж ямар нэгэн шалтгаан хэлээгүй. Гэсэн хэдий ч Эдгар буруугаа хүлээхгүй байсан нэг шалтгаан нь мөрдөн чалгалтын одоо сул тал байсан. Түүний эсрэг маш олон нөхцөл байдлын нотлохоо байсан боловч шууд няцаашгүй шинжлэх ухааны нотлохоо бага байсан. За цагдаа нарт ДНХ-ийн шинжилгээ байгаагүй, хэрэгт ашигласан зэвсгийг олж чадаагүй. Аллагыг нүдэрээ харсан гэрч байгаагүй. Хамгийн хачирхалтай нь Дональдын аав ээж Эдгарт одоо итгэдэг байсан тул тэр байшинг харж хандаж байгаа гэж бодно цахилгааны төлбөрийг нь хүртэл төлж өгдөг байсан байна. За Эдгар бүр одоо тэдэнд танай хүү надад байшингаа хариуцуулж үлдээсэн. Гэхдээ мөнгө үлдээгээгүй учраас та нар төлбөрийг нь төлөх хэрэгтэй гэж одоо хэлдэг байсан байгаа. За энэ үнэн ил болсны дараа Дональдын ээж асар их шаналсан бөгөөд цогцсууд одоо олдсноос нэг жилийн дараа уу гашууга даалгүй нас барсан юм байна. За шүүх хурлын хамгийн сэтгэл хөдлөгөн мөчүүдийн нэг нь Дональдын аавын оролцоо байсан. За тэр хүн сохор байсан бөгөөд маш их одоо шүтлэгтэй нэгэн байж шүүх хурал дээр тэр албан ёсоор одоо үг хэлэх хэрэггүй байсан ч гэсэн хинч түүнийг зогсоогоогүй. За тэр Эдгарт хандан Эдгар нүгэл чинь нүдэрээ гарах болно. Гэсэн чи хүн алах хэрэггүй гэж хэлсэн байна. За шүүх хурлын туршид одоо тайван өөртөө ихтэй харагдаж байсан Эдгар яг тэр мөчид анх удаа сэтгэл хөдлөлөө нууж чадаагүй. Тэр шудраг осноос айхгүй байж болох ч одоо бурхны шүүлтээс айсан мэт харагдсан байна. 8 өдөр үргэлжилсэн шүүх хурлын дараа прокурор Эдгарт одоо бүх насаар нь 20 ял оноохыг хүссэн байна. За шүүх түүнээс сүүлчийн удаа асуухад тэр дахин би Дональд болон түүний гэр бүлийг алаагүй гэж мэдгдсэн байна. За ингээд шүүх одоо Эдгар бүлээг Дональд, Стефани, Дональд Жуниор болон Донателла нарыг санаатаагаар хөнөөсөн хэрэгт буруутай гэж үзэн бүх насаар нь 20 ял оноосон юм байна. За шийдвэр уншигдахад Эдгар одоо бараг ямар ч хариу үйлдэл үзүүлээгүй. Тэр орилж одоо хашгирч уйлаагүй, юу ч хэлээгүй. За харин танхимд сууж байсан хүмүүсийн хувьд энэ нь олон жилийн одоо зовлонгийн дараах нэг төрлийн тайвшрал байсан. За хүмүүс чангаар баярлсангүй, хашгирсангүй, зүгээр л урт хугацааны дараа нэг зүйл эцэстээ дууссан мэт мэдрэмж төрсөн байна. Гэхдээ хохирогчдын ар гэрийнхний хувьд бүх зүйл дуусаагүй байсан. Жилбертийн хувьд энэ шүүх хурал бүрэн одоо үнэн ил болсон гэсэн үг биш байсан. За учир нь түүний бодлоор Эдгар ганцаараа байгаагүй. Тэр түүний амаргийг ч мөн хариуцлах хүлээх ёстой гэж үзсээр байсан бөгөөд түүнийг шүүхийн өмнө авчрахын тулд одоо олон жил тэмцсэн. Гэвч тэр зорилгодоо хүрч чадаагүй. За эмч эмэгтэй аллахын хэрэгт хязгээж шүүгдээгүй. Харин эмчийн мэрэгжлийн одоо ёс зүйн асуудлаар эмч нарын зөвлөлөөс 2 жилийн хугацаанд ажиллах эрхийг нь зүтгэлзүүлсэн юм байна. Олон хүний бодлоор Жилбертийн тууштай тэмцэл байгаагүй бол Дональд, Стефани, Дональд Жуниор, Донателла нарын цогцос хизээч олдохгүй. Үнэн одоо мөнхөд газрын хөрсөндөө үлдэх байсан. За Дональд болон Стефани хоёрын одоо өөрсдийн тэр Деважин гэж нэрлэдэг байсан газар эцэстээ 1 м квадрат нь ердөө 1 евро 50 центийн үнэлгээтэй газар болж тогтоогдсон байдаг. За тэр өчүүхэн үнэтэй газрыг авах гэсэн шунал эзэмших гэсэн хүсэл 4 хүний амийг авч одсон байж болцшгүй. За өнөөдөр Дональд, Стефани бяцхан хүүхдүүд одоо Воло Пенилийн оршуулгын газарт хамтдаа нойрсож байгаа юм байна. Харин нэгэн цагт тэдний мөрөөдлийн газар хүүхдүүдээ одоо байгальд өсгөн гэж итгэж байсан тэр газар дээр одоо орон сууцны хороолол сүндэрлэн боссон байна. Гэвч энэ хэрэг Францын эрүүгийн дууганд нэг зүйлийг сануулсаар үлдсэн. Заримдаа үннийг хамгийн түрүүнд мэдэрдэг хүн нь мөрдөгч биш, прокурорч биш, харин хайртай хүмүүсийн хайхаас хизээж бууж өгдөггүй их хүн байдаг юм байна. За ингээд өнөөдрийн маань бичлэг уугаар өндөрлөж байна. Энэ хэргийн талаар юу гэж бодож байгаагаа бусдадтайгаа хуваалцсан сэтгэл хичээж үлдээгээрэй. Мөн одоо сувгаа дэмжиж лайк болон subscribe ба дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.